Сайн эсвэл компанийн хамтдаа бүгдээ дахин баярлалаа. Яг л өгчөө мэдээч ийм дэлхийн авраг, энэ олон модны зочид Монголын нүүр царай болсон монголчууд бас яаж төгөн боогч юм гэдэг маш олон хүний хүч хөдлөмөр орж байгаа. Энэ дээр бол бас тэд бүхнийг дэмжиж оролцож байгаа. Эмээсэн компанийн хамтдаа салархаж байгаа. Тэгээд таавхан дээр ажлын өндөр амжилт хүсье.